Эрхэм үзэгчид, та бүгдээрээ сайн байцгаана уу? Самбарын санын дэлгэгч та бүхэн тагаа залгаж байна. За, өнөөдрийн манай ярилцагч чинь бол Хөхөр хамтлагийн дуучин Баясаа. Сайн байна уу? За, энд бол одоо манай зохиолч Нарантогтох, одоо биднээс бүр Наамам гэж дууддаг. За. Сүмдгүү маа. Сүмчгүү маа. Сүмчгүү сөрөгчгүү нь бүгд гарч ирээ. Сүмчгүү сөрөгчгүү маа гэж. Баясаа орчин бүр киногоор яваад байж байгаа юм. Аа, тэгэхээр кино минонд явж үзээд л. Гоё. Орчин бүр кинонд явж байна. Учиргүй явж байгаа ч юм дээ. Гэхдээ яг хуу таарсан юм руугаа явж ийн, үзэж ийн, харж ийн, бас олон юм цаг заваа хараад завтай бол очиж үзэж байгаа. Няднан урж байна, одоо Няднан бас нэг кинонд орчлоо тийм ээ. Няднан би хоёр кинонд явсан. 老大，他们太嚣张了，竟敢来追我！什么干嘛？定来。老大，你看他那样。啥样啊？都出去吧。嗯。臭痞子！臭痞子，什么东西啊？听不懂。宰了你！ Цэцэрлэн дээр энэнийг үзсэн. Тусгай ирж байгаад үзсэн я. Аа, ганцаараа ирсэн ингэж ороод ирсэн. Чиний чамд тусгай зураг өгчээ. Тэр чинь яг бид нар үг байдаггүй байхгүй бас. Би их азтай, үнэн азтай. Тэгээ Жожоло ингээд өмнө ингээд бид нар ингээд зүгээр ингээд одоо сүдэрлэхээс өмнө тэгээ тэр чинь гитар аваад л явчихлаа. Талбай дээр дуугаа тоглоод. Тэгээд монголчууд гэхэд тэр бас аюу сонирхож байгаа байхгүй. Тэр өмнө наалшид бас алшаад зураг авч явахдаа тэгээ хөөмөө чи аваачсан шингээсэн байна, дууч уртын дууч аваачсан. Тэгээ Монгол би өөрөө хамтлагаа CD-гээс өгсөн. Аа, дуулдаг үү, дуулдаг гэсэн. Гитар өгсөн. Тэгээд би дуулсан. Тэгээд одоо би CD-н дээр гарна манай тэр ээж гээд шинэ дуугаа. Аа, гоё байна. Тэгээ тэр дуу нь одоо тэр юунаас байгаа над. Одоо тэр яг тэр авхай талбайг нь одоо ингээд кино яаж яв гэж байгаа бүгдээ ингээд бичсэн байдаг шүү дээ. Аа. Жилүүп. Жил баримтат. Тэр нь бас баримтат фильм. Тэр нь бас над яг тэрийг хийсэн хүн над өгсөн байхгүй. Таны хоёр яг тэгсэн яг тэрний дуулж байсан уу? Дуулж байсан. Яг тэр нь. Тэгээ тэрний юу нөхгүй юу? Одоо тэр зураг ингээ явж ийн эхлээн горхон морхог ингээд одоо энэ ягнаа эхлэх гэж энэ яас хийсэн яг миний тэр ахуй дуулж ирснийг яг ингээд агийнхын дуу болгоод тавьсан. Дуундаа дэвсгэрлсэн. Аймар гоё болцсон. 递学包给我，饶你命。 Тэгээ жүжиглэн бас аа энэ хэсэг юм. Тэгээд тэнд энгийн цаг сууж байхад дуулаад өөрөө тоглоод тэгснээ ингээд бид нар яг одоо тэр киногоо хийхгүй. Тэгсэн орсон би чинь аймар муухай царай бас ингээд маш бүгдээрээ аа чи харнаа чи тэнд тэнд үндэс мүндэс одоо дуулдаг үндэс байж тийм үндэс байна одоо хамт тэр зөндөө одоо энэ дүйдүй бас байна энэ. Бас гитарч байна. Тэр хэд бүр байна. Тий, тэрний онигыг ярьж игнэ юм. Тэгээд тийм. Тэгээд би өмнөр ингээд муухай гарсан. Ой чи хүрээд ир гэж. Чи энийг үг хэлж гараа гэж. Хоош би чи баярлс. Эхлээд нэг юу утга байдаг шүү дээ. Нугардаг нэг зүгээр хиймэл. Энийг хутгын сойл гэж жинхэнэ утга гэж. Одоо жинхэнэ мэнхэн барьж бол одоо энэ яагаад ч гэсэн над нэг сөрхийн нэг юм өгнө. Үг зураг өгөх гэж байгаа. Аа шүү дээ. За. Чи нэг үг хэлж байгаа. Би ч одоо бас аа тэгээд алан шүү гэж ганцхан үг хэлж байгаа. Алан шүү гэж байгаа. Тэгээ алан шүү тэгээ орчуулга гаргацсан байл. Алан шувууны уулын үгээр нь тавьсгүй. Уулын үгээр нь тавьсан бол гоё юм шиг. А тэр үгээ чигж олж ин үү. Тэгэж олж хэлсэн чинь панаалчиж олж. Тэгээ Жоо Жалун тэр чинь бас яг тэр өөрөө голд юунд болох нэрээ бас тэр үг хэлэхээр чи үг нь явна. Тэгээд нэг тэр үгээ олж. За тэгсэн чинь дүйдүй ингэдэг байхгүй дүйдүй энэ. Өө дүйдүй нэр чи юм бэл. Дүйдүй алтан биш. Батбаган. Батбаган нэг юм уу? Батбаган. Тэр ингээд нэгийг толгойн доош оруулж байна. Газрын зурган дээр үг яриулна. Үг ярьж байна. Чи зургийг харж гэнэ үү харж гэнэ үү гэд. Тэгсэн мань очиад нэг зургийг олоо барьчихжээ. Тэгвэл зургийг бариа суудлаа алдаар нь ингээд. Тэгсэн чинь дундуур нь одоо хятадаар ярьж байгаа байхгүй. Хоош юу харагдаж байна юу харагдаж байна чи хардсан уу гэсэн. Зогс гэж байна. Хэн чамаа үг яригдж байгаа юм гэсэн. Аа тий тий тий. Харагдаж байна уу гэж асууж байна гэж. Өөрөө асуу өөрөө үг зохиож үг зохиож оруулж байна гэж. Өөрөө үг оруулж байгаа байхгүй. Юу дураар оруулж болох байх байхгүй шүү дээ. Тэр чинь хэн үг хэлбэл хэлнэ. Илүү одоо хэлж болохгүй хамаагүй хэлбэл тэгээ шууд загнуул шүү дээ. Манай энэ дээр шиг юм чөлөөтэй байхгүй шүү гэдэг. Энд бол хамаагүй ярина. Дураар өөр ярина гэдэг. Тэр нь одоо гол нь энэ жүжигчдийн хувьд тэрэнд одоо бол ийм манай монгол жүжигчд бол одоо нэлээд арвин ингээд жүжигэнд бол орж явах байна. Тэгээ саяхан яг танай ярьжсан шиг одоо арвин жүжигчд бол яг мэргэжлээр төгссөн дараа харин ийм кинонд орох ийм боломж бол их цөөхөн байж. Одоо бол ямар шиг дүрээр оруулж гэнэ үү, яаж шиг орно уу? Ер нь энэ кинонууд бол орчмын нэлээд арвин энэ киног ингээд үзэхэд бол олон хэдэн бараг манай монгол үндэстэнтэй ийм хамаатай ийм сэдвийн кинонууд бол нэлээд арвин байна. Би миний үзэхээр бол үнэхээр чи эндээ суугаад хүлээгээд байж болд гээд биш юм байлээ. Бид нар одоо сая тэр хэндээ ингээд одоо бас хятадын хоолой шиг тийм. Тэнд бол одоо бараг байнгын 30 40 киноны юу байна. Тэнд бол тэгээ бид нар бас энэ удаа хэдүүл очиж би нэг хэдэн дүү нар дагуулаа явсан. Тэгээ тэр нэг очисон чинь хэлж энд бол юм шин. Тэгээ бид нэрээ очихоор бас үнэхээр гайхаж байна. За их та нар шиг ийм дүрийг бас олоход үнэн хэцүү тэнд. Тэнд бол тусгай хүн энэ киноны за гол дүр биш шүү дээ. Зүгээр ардаар нэг ганц хоёр хүүхдээ тийм жүжигчнүүдийг бол том том кинонууд зүгээр гол гол дүрүүдээ ингээд өөрөө эндээс авчин тогтож байна. Үлдсэнүүдийг тэндээс авчин. Нэг нь хямдхан хоёр тэндээс тусгай тийм компаниуд байна. Өөрөө жүжигчнүүдтэй. Тэгээ чи миний компани. За ямар кино вэ? Ямар хүн авна за чиний их өгч чинь. Яг тэнд тэгсэн бид нар та нар шиг хүмүүс юм үнэхээр энд бол олдохгүй шүү дээ гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэнд монгол хүн цөөхөн. Одоо энэ удаа явсан маань нэг ах явсан Гантөмөр ах тэнд үлдсэн. Тэгээ чи үлд гэж байгаа үлдээж байгаа байхгүй бид нар. Чи энд чи өөрөө энэ замаар явах гэж байгаа бол чи энд үлдэх хэрэгтэй. Чи хот руу очиод хэрэг байхгүй. Тэнд байвал одоо жишээлбэл таны ангийн сурагч нар байна шүү дээ. Таны ангийн сурагч нарын одоо Баясаад танилцуулаач цаашаа нь одоо чи ярьж байна. Чи өмнө чи тэр зураг юуг нь өгч болно. Би үнэ энэ тал дээр туслая гэж бодож Монгол дүү нарууд ийм нэг завшим чи нэг яваад үзье, хоёр яваад үз. Чи аажимдаа замаа олно хүнээ танина. Тийм шүү дээ. Нэг хэдэн гараад явбал тэр чинь аяндаа зам болж байгаа. Яг одоо мэргэжлийн түвшинд хий гэсэн хүн байвал үнэн тэгж явж болно. Үгүй л яг энэн дээр дургүй хүн бол одоо явах юм бол ёстой аймаар цагаан барна шүү. Цагаан барна. Нэг жилээр үнэн цагийн барна. Манус тэр үеэс бол хоньдод очоод бол хэдэн сар бол үнэн юу ч хийсэн. Яг тэрэндээ нэг баггүй байхад одоо юу хийхээ мэдэхгүй. Өдөртөө тэр дээр очоод сууш та. Өдөртөө зүгээр сууж. Зүгээр сууж байна. Бид нар бол очоод зөндөө зүгээр суутлаа. Өглөө ичээ. Хүн нэг үжилт байдалгүй. Зарим нь бол юм байна. Дур байна. Нөгөө нэг нь авьяас байна. Зарим нь тийм нэг юм юм те. Даамгаа гэж үг алаад хайтна. Тэгвэл одоо эхлээд л би дуртай. Энэ ч халуу төлөвс төр кинон тэр гаргасан юм ба. Сайны баясаа нийлдэг шиг зарим мөнөө хөлөөж мөлөөхөө ардлын тэр ярва халын даах хоёр онохоо бочоод ирдэг хүн бас байна. Чамаар сайхан дүр тоглуулъя гэж үгүй би харина. Ирч хүн байна. Халдахгүй. Нөгөө нь төрөлхийн авьяасгүй. Гэвч авьяасгүй боловч өө одоо би энэ тоглогч болох сайхан. Би тоглогч байхад орно. Энд орно гэж ирж. Гэвч зарим үед авьяас нүрхүү тэр яах юм бэ? Одоо яалаа гэж байсан. Юу би үзэхэд хааш үнэхээр нэг юмыг байна штэ. Нэг юмыг тэвчээртэй чи удаан драма хийгээд байвал эцэстээ хүн чамайг хүлээж авна. Манай хамтлаг ч гэсэн тийм шүү дээ. Анх гараад л Көө танаас авьяас байна яа. Анх гараад л өстө эдний юу болоод байгаа яагаад одоо бол гайгүй бас нэг хэсэг хүмүүсүүд хүлээгээ авцсан. Яг бид нарын залуу байсан ч гэсэн одоо бас ингээ нас нь айгүй бас томоождсон одоо хамтлаг тагаад эдий жил. Гэхдээ бид нарын юунд хүндэлж бид нарын дуу хөгжимтэй үнэхээр бас онц сайн энэ тэрэ гэж байгаа ч юм бас байхгүй яг. Гэхдээ яг бид нарыг үнэхээр одоо 10 хэдэн жил эдний үнэн хөдөлмөр хийцэн юм байна. Хаяагүй. Хүн чинь эцээ эцэстээ бас хүмүүс чинь сэтгэлтэй амьтан шүү дээ. Яагаад хүн гэдэг чинь. Тийм шүү дээ. Ядаж хагас нь яг дуунд нь гэхэд хагас нь өрөвдөөд за хөхөр бас яах вэ? 10 хэдэн жил гүрийгээд мөн байж л байна. Үнэхээр энэ дунд юу таараагүй. Үнэн худлаа хэлэхгүй манай хамтлагийн угийн байсан хүмүүсүүд хамтлагаас гарснууд нь бүр сайхан амьдралтай. Гэртээ тэрэгтэй машинтай унаатай хамтлагийнхнууд нь бараг дэмий авралт. Үнэн шууд одоо ингээд шууд энэ маш руу хараа ярих. Тийм шүү дээ. Одоо яг хамгийн одоо юун дээр бол одоо чиний энэ дээр бол одоо ганцаар үлдэж явах нь юу шүү дээ. Уулынхан хэдэн уулын хэд бүр явцсан шүү дээ. Одоо чиний ганцхан Баянх байна. А, Баянхан ярьж байна. Одоо ингээд Хаад яад орж ийн тэр хүмүүс. Хаад тэгээд бид нарын энд нэг тоглолт байна, тэнд нэг юм байна гэчээд сууж ин тэр бол тоглолт нь ч орж явахгүй. Юм ч одоо бид нар мандаа байна, цолон байна гэж манай дөрвөл. Тэгээ нэг хоёр шижигнэсэн сайхан дүүтэй би. Мандаа цолмон хоёр болж. Тэр нэг тийм тийш. Хөхөр одоо болтол байж явах бол хүнд бараа болно нөөмөр бол. Нэг хүн жаргаж шít. Тэгвэл хамгийн гол нь одоо ингээд одоо эхлээд юм хийж байгаа залуучууд бид нар бас үн зориг болно ш. Бид нар одоо тарчил нэг хэсэг хүмүүсүүдийн бас урам хугалсан. Эднэр тэсэхгүй болцсон юм чинь бид нар юу хийх юм бэ гэх хүн гарч ирж магадгүй. Нэг бүлэг хүмүүс улам зоригтой. За эднэр өмнө тэгэлж исэн юм чи одоо уначихлаа бид нар гарна гэх хүн бас гарч ирнэ. Гэхдээ яг хоо эцээ эцэстээ хайш хүмүүсүүд бид нарыг хөдөлмөрийг хүндэлж байна. Чи дунд нь ер нь тийм санаа орсонгүй юу? Аа энэ байчхи одоо нэмсэн кинонд явчих гэсэн бодол орж ийн үгүй юу? Би бол тийм бодол ороогүй над. Гэхдээ намайг нэг удаа хамтлагаас гаргаж өнгөрсөн. Хамтлагаас уу? Нэг мэдэхэд гаргачихсан байна лээ. Яагаад? Тэгэл өөр дуутантай болцсон энэ тэр байсан. Тийм нэг учир байна дээр. Энэ юм чи яах юм. Тэгээд би дахиад яг хамтлагаа дахиад л өөрөө хийсэн. Залгаад би бол хамтлагаас гаръя гэж бодож үзээгүй. Бодож тийм бодол ороогүй. Би бол бодсон энэ юмыг гүрийгээд хийж л байвал лав бол. Лав нэг хэмжээнд хүрнэ. Ядахад одоо ч гэсэн түрүү хэдэн жилийн бодвол одоо ондоо болж байгаа шүү дээ хүмүүсүүд хүлээж байгаа. Бид нарыг бас ажил хийж гин гэж хүмүүсүүд бас хүлээж авч байна. Яг чамд тохируулаад яг танай хамтлагийн нэг кино хийх юм бол ёстой гоё тоглох юм байна. Энийг бас энэ тал дээр ярьж үзсэн хүн байна. Тэгэхдээ мөнгө шүү дээ. Одоо тэгж юм. Мөнгөтэй бол үнэ хийж бүр болно. Би өөрөө мөнгөтэй бол өөрөө хийнэ. Та өөрөө кинонд явж яв. Кинонд тухай. Би кинонд явж үзсэн. Хамгийн анх удаа нэг явлаа гэдэгт тэр чинь Чингис хааны киног сүүдрэлж явах үед багш их сургуулаасаа тэр нэг одоо нэг хөл нударганы эрдэмтэй 8 олон нэг тамирын залбараас на. Тэгээд 8 олон гэсэн нэгэнд нь би багтаад явж. Тэгээ олсон чинь яг 5 хүн яг хөл нударгатын хамаачгүй болсон. Тэгээд нэг дээрээс унж өгч явах цэргийн нэг тогложээ. Шатаар байгаад л гараад л явна. Тэгээд л дээрээс нэг тийм нэг хөөсөнчрөөр хийсэн тийм нэг чулуу шиг гаднаас нь боогоо үжүүл чулуу шиг. Тэрээр аваад л дээрээс нь шидвэл чи ар шиг аа л гэж савж унаад үхүүл дарж. Тэр доорноос үдийж уужаан тийм нэг дэвсгэр дэвсээд. Чөнгөөд нэг би чөнгөөл чинь төрснөөсөө түрүү удаа нэг жижигэнд ороод чарайгаан гаргад илсэн үү бөгсөөн гаргалаа гэдэг чи одоо тийм учир. Өнөө нэг бүр араараа унж өгч чирэг. Тэр 17 дугаар бүлэгт нэг байна. Би өөрөө мэднэ. Халт гарна нэг чирэг араараа унж өгч чинь. 6 унгаас нь чинь 3 машин сүүдрэлж 18 бүжигдлээ. Одоо тэрийн дунд нэг хайтлаад оруулах юм биш. Үжүр нэг ярмын чирэг унж өгч чинь. Өндөн ганцхан би. Гэвч би тэрийг өөрөө тэр би гэж зааж өгч завтах уу? Гялмсгүй унаа өгч гэдэг. Тийм. Нэг юуны юун дээр тэр байсан. Бүргэд манайр явсан. Хамгийн анх тэр нэг Мөөгөн гэдэг кино байдаг. Тэгээ тэрэнд нэг хоёр боол авна гэж нэг. Хоёр боол гэдэг. Бүргэд манайр аймар тарган боол. Боол дотроос ийм тарган нүхэн дотроос гараад ирнэ хоёулаа.. Тэгээ нэг гадаадын хүн байдаг юм байна. Америк нэг метр 90 нэг өндөр гонжсон юм гараад. Энэ үдэ энэ Америк мөн хамгийн дээр гарсан. Энэ бүргэд мөн байна. Америк мөн тэр араахан би л өөр зураг гэж. Шууд Үнэн бас. Дуусах нь тэр шүү дээ. Мөн тэгээд Тэр нь бол хамгийн анхны. А чи хамгийн анх хэд онд орсон? Зүгээр тиймэрхүү юмд бас явдал байдаг орж жижигэнд бас арай орж байна. Одоо нэгэмсэн чиний энэ дүр төрсөөр бол одоо бараг арвин жижигэнд бол хүмүүс ийм маягтай жижигээ тоглуулахаар бол бүр баясаа ирчнэ. Одоо тэр том жижигэнд ороод эхэлсээ чи жалгаад бол бага бага жижигэнд бол бүр орчих шít. Мэдэхгүй. Гэхдээ дуртай. Их гоё бас тэнд очиод байх. Тэгээ тэр жижиглэх гэж юу байдаг зүгээр хүний юмд нэг очиод нэг аа гэж хэлдэг. Аймар цаг бардаг гэдэг. Яг үнээр Аймар цаг барна. Заримдаа бас боддог. Дуу дуулахтай. Дуу дуулахтай. Тэр Линхуа тэгээ нэг Линхуаны нэг өөрөө нэг жижиг байсан юм. Линхуа нэг юм байр 8 буугаан. Ахаа тэрний тоглоод гаширцсан. Өөрөө харалцсан ирж. Дуу дуулаад би тайзан дээр хэдэн минут дуулаад ингээ барч нэм жижигэнд ороод ястай хашраа дахин жижигэнд орохгүй гэж надад тэгээ нэг ярьсан. Яа тэрэнд орох чинь хэдэн сар барж. Бүр шал түлэгдээд өөр сая. Хөдөөгөр. Хөдөөгөр юу гэсэн сүүдэрсэн. Тэр ч үл аргагүй. Тэр наран түлэгдэхий чи яанд одоо юугээ алхалаад нарын яаж алхалт юм бэ? Тэр жүжигчдүүдийн нэлээд бол яг шантарашгүй жөхрөлгүй ажиллаж байна. Тэр ямар ч адал гээд ямар адлын зовлон байна. Чи энэ жүжиг сүүдэрлэхэд одоо би бас тийм том юмд орсон жийнх юмд орлоо гэд нэг жийнхэнд нь оруулаа тийм нь учир байна. Хаширна хоо. Заримдаа одоо нэг өвгөнгийн нэг үжигдэл нэг хөдөлгөөний дахин дахин хийлгэн, дахин дахин хийлгэн. За тэгж яагаад л өвгөө хамарн баг мэрээс бол уруул нь өвгөө хөдөлгөөл дахиад нэг л гэдэл мөн. Тэгээд тэгээд нэг дахиулах нь гэж. Тэгээ хаан үдийгээ толж би одоо мань тэрнийг нэг ганцхан нэг жижигэнд яваад одоо хэдэн сар явсан бахлаа. Тэр Чөмбогүү байжсан шүү дээ. Тэр үст хаман хаан үдийгээ тоглодог. Тэгээ тэрнээ жижигэлж хаан одоо ингээд машинаа ингээд бүр бэлтгээсэн. Одоо энэ Чөмбогүү ингээд харж тэр одоо ингээд жаахан чангаа сууж байна. Одоо тэр дараа нэг юу нү үеднэ ном сунгана. Ажигчгүй ингээд яриад байжсан ш. Тэгээд за хүлээжээ гэдэг. Тэгж байсан. Одоо эхэл гэсэн. Оо вэлээ бүр зогсохон байсан. Би бүр гайхаа энэ яах гээд тийм хурдан бүр уйлаад байсан. Зогсохон бүр байсан. Тэр бол ааш үний мэргэжил хэлэх юм уу юу хэлэх юм. Мэргэжлийн түвшинд. Мэргэжлийн түвшинд явж байна. Мэдэхгүй мэдэхгүй. Танаас энэ жүжигэнд яг одоо кинонд явлаа гэсэн. Кинонд яв яг хэдий төгрөг өгч байна. Яаж яваас өгч. Кино бол одоо бас яг өдөр мөдрөөр энэ тэр тооцоод бас. Тэр үес биднээс явах нэг өдөр тоглуул 400 төгрөг байжсан. 4 сар яваад хэдхэн өдөр тоглоно я. Хэдхэн жоо. Хамгийн гол нь очиад кино чи тоглох цөөхөн хүлээгээд хүлээгээд хүлээж хүлээж хүлээж. За заримдаа тэгээд нэг бодож зурчаад үс сахлаа наачаад очиад нэг өдөр хүлээж өдөр. Очоод нэг хөлхний юмдаа үг бас олж хэлэхгүй юм байна. Тэр жил нэг манай нэг жанжин тоглоулна гэдэл жаад л болсон чи. Оо нэг өдөр хүлээд нэг өдөр хүлээж. Би ч одоо энэ нэг жанжин тоглоул их нэг жодуул модуулаад мэр онуулаад нэг ах мод ахсан. Тийм биш ой. Өмнө нэгэд л хуурмаг нэг мах шиг юм дээр чолоос үжил мах энэ тэр өг тавьж хадлаа өгөөс сууж юм. Өгөөд л хаана нэлээд л одоо уур би өнөө дайлахаар мордноо гэсэн. Доор нь бүгдээрээ босч зогсоод л. За таны жаргалыг хүлээе. Энэ нэг юмны төлөө нэг өдөр бол гэж. Үндэ чи бид энэ юм ирмэгчээ өрлөөр сүүдэрлээд явуулсан болчихгүй юм гэсэн. Бас тийм биш. Тэрний өөрийнх нь бас төлөвлөгөө байдаг. Төлөвлөгөө байна. Тэгвэл заримдаа бас их шогтой учраас гарна шүү нэг. Энд бас нэг тэр өнөө тэр чи ямар ордос вүлээ? Бас нэг өнөө нэг баасан баг шидний нэг тоглосон нэг байдаг штэ. Тэн дээр Нядна урдын нэг манай нэг дор ах гээд байдаг юм аа. Тэгэхээр л одоо дэмчиг доног бол өөртөө засах юм хийж гинэ аваад ийм нэг үжигдэл сүүдэрлэнэ. Мөн тэр хуучин вангийн ордонд хийж. Чад л одоо бүгдээрээ л одоо нэг вангийн өвс өмсөөс сууна бид доор. Тэр манай раштор донроо ах бол юм штэ нүдэн шилж өгөөд аваад гжгон шүрдэд муу чарайтай хүн чинь. Тэр бол одоо юм дэг бол одоо тэр Чүнчингийн талаас ирсэн. Жанжээшний талын өнөө төлөөлөгч гинэ. Өнгөөс тэгээд удирдахт нэл та бол одоо яас сууна гэсэн муу чарайлаад л суух. Эхлээд одоо инээд нь өрөөд даах юм мөнгөд өнгөөс. Тэгсэн чи одоо удаан сүүдэрлж аяа. Удаан сүүдэрлээд явж үдийн хоолын жирууд ирээд болсон муу яас юм уу? Дөөр нь бороо орсонтэй. Сүүлдээ манай ресторан шууд дөрөндөө дөрөндөө. Дөрөндөө. Тэр царай бол одоо нохоогоос на. Чөөмөд хэлдэг заримдаа юм байна. Удирдаачаас тэгж жаргалдаг баг. Жишээл тэр Чингисийн киногийн сүүдэрлэх үед бас тийм учир гарч гişүү. Нэг ярман залуу чиргээр ингээд нэг чирэг тоглоул шүү дээ. Тэр нэг бүдүүн юм нэг шортой модоор нэг хотын үдийгээ балавддаг шүү түлхээд. Чаа энэ чирэг байлж байгаа чинь бүр их догшин царайлаад түлхэнүүдээ муу царайлаад. Тэгсэн бүр залуучууд чи инөөлчөөд болох уу гэнэ. Түлхэж яагаад инээгээд ингээд тийм чирэг гэж хаа байна даа байлж байгаа инээ. Тэгсэн одоо энэ хөдий хөдий хөлөөд дийлэх үү. Чаа удирдаат нь арга гаргаад бас үдийн хоолыг эрэт болж. Чон үдээ олон яриад заримдаа жарууд илүүд байгаа түлхүүсэн. Одоо өлсөхтэй ядрахтай аяндан дүрэнд орж бүр юм болоод. Тэгэхээр бас тэр заримдаа арга ордог юм байна бас. Амаргүй тэр одоо тэр жижигэнд орно гэдэг одоо тэр саяхан тануусын ярьдаг энэ одоо жаахан жижигнийхаа дүрийг битэн гээд одоо Бээжин дээр бол одоо ястай манаас би очиж тэр киноны сургуулийн үүдээр бол одоо байхлаа өдөртөө бүр шавж гэн. Хичнээн хүмүүс мөн энэ нэг будааг олж идэх нь нэг өдөр явбал нэг өдөр очиод 30 төгрөг гэж байсан тэр бол. Тийм шүү. Дэмийнхэн жоос олд идэхгүй. Тэгээд одоо мөн энэ нэг аяг хоолоо идэхийн төлөө. Хамгийн гол нь бас дур сонирхол гэдэг юм аргагүй. Тэр нь жохоо авьяас орно. Тэр нь аж техол орно. Чи одоохондоо бас манай Өвөр Монголд нэг юм ингээд тоглогчийн сургууль энэ тэр байж штэ. Тэгэхээр эдэн нэг тулгарч байгаа нэг асуудал байна. Чи аваад ирсэн тоглогчийн сургууль төгсгөөсөө. Чи нэг жил хэдий төгсөж байна. Тэгэхээр энэ улс юу хийнэ гэдэг нэг асуудал. Манай Монгол жижгийг, Монгол киног яаж хөгжүүлнэ? Энэ хөгжихөөр эдэргээ тоглоход яана. Нөгөө их кинонд орно гэж өннөөс их том том сургуулиа төгссөн юм байна. Тэдний урдаар бодлох ялгуу. Одоо ийм учир байна. Тэгэхээр хүн бас нэг зөвхөн нэг юмын нэг талаас нь очиж хийж болох. Зарим үед хийх үед бас олон талыг бодвол таарна. Мэргэжлийн хүн төгсөөд очих газаргүй сандарч хад манай Баясаа бол одоо байхлаг кинонд ороод байж байна. Үгүй Яг тохиол сайн байна. Бус бүр одоо нэртэй нэртэй. Би хамгийн гол нь бүр нэртэй нэртэй удирдаачийн кинонд орчихж нэг найз юм бис нэг найздаа баярлах хэвээр. Буян гээд тэр хэлж байгаа байхгүй юу. Баясаахаа ийм нэг юм байна. Айгу том биетэй хүмүүсүүд энэ тэр авна. Та ингээд өөрийнхөө юм өгч. Зураг мураг. Тэгээ миний зургийг аваад л. Тэгээ би тэр чинь нэг урьдчилан нядангын энэ юунд хийдэг талууд хийдэг цагаан сарын үйлчилгээ хийж байсан. Гүйж гараад л нөгөө нэг хэмжээ байдаг шүү дээ. Авчираад хоёулаа тэнд би тоглолт бэлтэж байгаа заанд гарах гэж наан зүгээр толгойнхоо хэмжээг өгөөд чээж гидсэн ингэж өгөөд. Тэгэл тэр аваачаад өгөөд тэгсэн чинь болцсон. Дараа нь би Бээжинд очисон чи ирээ наан хувцаа одоо юу гэж тогтно гэж байгаа байхгүй заслаа. Тэгээ очисон болцсон. Тэгээд хэний ч кино юу ч юм мэдэхгүй нисээд очихгүй. Чи ямар кинонд явах гэж мэдэж байна гэж. Тэгээд тэр хоёр дэд найруулагч. Чи мэдэхгүй юм гэж мэдэхгүй. Тэгээд Джеки Чан гэж байгаа байхгүй. Тийм үү. Би тэг оо тэр хүний амьдаар нь харах барьж үзнэ. Барьж үжи Гоё шүү. Барьж үжи гэж. Би яг уулзсан өдрөө тэр барьж хүлсэн байхгүй. Гараа мөр ингээд. Тэгээ энэ дээр нэг онигоо байдаг байхгүй. Онигоо гэж шүү дээ. Жинхэнэ. Тэгээд өнөө аймар шүтдэг хүн чинь ингээд яг ингээд ирээд таарчихсан чинь дотор ингээд Баярлал. яаж байгаа ч мэдэхгүй аймар сандарч мандраад гар хөлж чичрээд тэгснэ. За одоо энийг барьж хүлнэ гэж байгаа байхгүй. Тэгээ хүлнэ гинэ. Тэгээд би бол тэрний үгийг ойлгохгүй. Ер нь одоо энэ кинон дээр тэр хоёр хүний ингээд нэг хулсаар ингээд ингэж уйна. Тэгээ би яг тэрийг уях гэж байгаа байхгүй. Тэгээ очсон чи одоо энэ чинь гар марын бариад ингээд юм одоо Би харин саяхан андуу ойлгоч би оцоор энэ уулзсаар дээр одоо тэгээд явцсан байна. Биш одоо уулзаад одоо тэр уулзсан өдрөө яг тэр нэг тоглолт. тоглолтын авч байгаа бид нар бариа авцсан гэж. Тэгэл аймар загнаад л уурлаад. Өнөө нэг чи одоо дууртай царайгаа тий анх бас тэр бүдүү машин нэр эндээс нэг 2 3 ингээд бүдүү юм ингээд долгоцсон. Истэ. Тэгж ил өнөө чинь дээсэр ингээд татна. Жинхэнэ ингээд боодог байхгүй. Олсон татлагаар. Гарын ингэж ингээд татангууд ингээд тэр чинь жүжиглэж байгаа ингээд жүжиглэж байгаа үнэн бараг ялгахгүй. Ингээд цараа надад ингээд хятаар хэлж байгаа байхгүй чи зөөл зөөл гоё чи нам ойлгож байна гэсэн. Би ойлгож байна ингээд задалдахгүй. Тэгсэн чи зоогс гэж хөөш кино яваад байхад чи юу тавиад чи энэ кинонд миний үгээ ойлгохгүй гэж. Аа юу л одоо ястай тэр боогдсон байна ингээд санаа. Одоо үнэн гэтрүүлчих юм гэж. Аа өөрөө ээч гэсэн үг. Тэгээ тийм нэг хүний чи барин барьж очиад гарал энэ машгаад ингээд боохноор чи өөдөөс тэгээд ингэж үнэхээр чи айчихгүй яа дундуулч юу яав гэд сулалсан чи зоогс тэр чинь бас нөгөө нэг юугаар явж байгаа чинь. Аа тий. Киноноор чи аймар мөнгө орно машин чинь секундын хэдэн мянган төгрөг ордог ч юм. Тэгэхгүй 3 4 машин зэрэг адил чи тэрийг үрж байгаа байхгүй. Загнуулсан чи ингэж болохгүй чи наан чи кино чи энэ кинон дээр бол чи миний үгээ ойлгохгүй чи тэг юу ч хамаарч хүлээ хийчих гэж байгаа байхгүй. Тэгэл дараа заа гэтэл хүлж хүлээ. Тэгээд тэр нь бас кинон дээр байна. 已经死了。你小力一点，你听得懂吗？去修灵，修灵，肯定得殉葬，殉葬。慢，。Гэхдээ манайс бүр Баясагийн үжиг гэсэн кинонд бас нэг томцуулын юм хийж ихэвэл үнэхээр тэр улсад ажил хийж ихэвэл ална. Үнэн бишрэлтэй. Хөдөлмөрч юм байлээ. Яаж ажиллаж байна уу тэр улсууд? Тэр Чүнлүн биш үү өөрөө ингээд тэр талбай дээр ингээд тайрцаг марцаг өргөөгүй ч шүү дээ. Өөрөө ингээд газар тэр бол гадаа ингээд давхаа талбай кино шиг өчнөө хэдэн зуун хүн явж байгаа шүү дээ. Ингээд нэг бужигнаан өнгөрвөл одоо тэр газар чинь авахын аргагүй болоо гарна шүү дээ. Ер нь хүний хөл давтагдаад. Тэгэхээр ингээд уснаас ингээд дамганы ингээд нэг язар хаяхгүй. Бүгдийг өөрөө түүнэ ингээд. Тэгэхээр тэр хүн хөдөлж ирэхнээр тэнд байгаа улсууд хөдлөхгүй тэг дураараа юм хаяна гэж байхгүй шүү дээ. Тэгээ бид нар тэнд очиод нэг юм сурсан энэ усны сав юм байна шүү дээ. Бүхлээр нэг гэж хаяхгүй. Эхвэн нугалж эхвэд ингээд хаяна. Цааш юм уудлахад ч гэсэн амархан. Энэ сайн жүжигэнд оржээ. А зарим жүжиг бол тийм байх бай. Очингуут аймаар үзээд бид нар очин тэр дэд найруулагчийн хэлчихсэн байхгүй юу. Чүнлүн ахтай ингээд юу хөл нэг зүйлийн одоо жаргалаа. Өөр кинонд бол ядар хамт ажиллах. Нэг зүйл шамшуу гэж байгаа байхгүй. Гэхдээ танаас тэр ангаар Чүнлүнэ бүх кино сүүдрсэн киноныхаа хамгийн ард бүгд тэр сүүдэрлж байгаа явцаа бүгдийг нь оруулна тийм ээ. Өөрийнхөө тэр дотор яаж оролцсон, унасан, тусан, гэмтсэн бүгдийг бүр оруулж байна. Тэр хүнийх нь үнэн чинь харуулж байна. Жишээл өн нэг чухал уулнаас нэг чөнгөрийн залуу үед нэг хүн хөтөрхөө шитөөд нэг бэлээ болдог штэ тийм ба. Өнийг үнэн дээгүр шиг яагаад. Тэгээ тэр зүгээр бүх юм үнэнчээр харуулад за би өндөө өн нэг кинон дээр гарах нь ийм сайхан байсан бол энийг хийхин төлөө би яаж өндөө нь худлаа болсон гэдэг нь бүр цоо үзүүлээд тэр нь хүнд нэг их сайхан бишрэлтэй төрөгдлөг юм. Өө тэр кинон дээр одоо хүн мөн эндийг мэдэх аймаар анхаарч штэ. Манай нэг хамт явсан тэр морин дээр байж байгаад морь өшиглөсөн тонгорцсон чи өвдгийг. Шууд өөрөө бууж ирээд зүус толгойнхоо оролттой яваад орож ивэл мөсөөр баглаад эний ингэ тэг тэг бид нар ингээ очингуутаа ингээд наранд шарагт энэ чи аймаар халуун штэ. Юнанд шингээсэн. Тэр аймаар тэр нар тэндхэн хар байдаг нь аргагүй юм байна л. Тэр нар болсон. Шарсаар байдал. Яг ийм болчихсон. Тэгээ бид нар ингээ улайцсан. Хөөш эднэрүүдийг юу эмч эм юу эднэр шарагдаг яасан. Оо Тэр өөрөө тэгж гарч ирсэн хүн ээ тэр бол бараг. Өөрөө тэр чинь тэр нэг юу яадаг гэсэн шүү дээ. Анх эхлээд тийш байсан гэсэн. Аа. Тэрнээс ер нь тэгээд хүмүүсүүдийн хүмүүний зовор зүдрийн мэднэ өөрөө их зовж явж ирсэн юм лээ. Тэглээ бараг. Жишээл тэр хэмжээ үрчгээд бас уулын зовлонгоо мартах уу гэдэг. Энэ чухал өнөр. Тэрний бол олон хүн бас нэг сурвалжлага энэ тэрийг би хаяа бас үзээд тэгэхээр тэр хүний нэг биширдэг тал. Тэгээд нэг хүн хүнийг дээр дор ялгахгүй ямар ч хүнтэй адилхан л харьцаж явж их юм лээ. Тэгэл тэр их баг тэр нэг л хүний үгийг сонсож ийн гэдэг гэсэн аймаар. Тэр өөрөө тоглол уу? Өөрөө гол дүр өөрөө тэр дүрийн тоглож байгаа. За өөрөө тоглож байгаа, өөрөө удирж байгаа, удирдаач бол байгаа тэгж байгаа. Тэгээ дараа нь өөрөө өнөө нэг хөдөлгөөнүүдөө өөрөө зохиож байгаа, удирдаж байгаа. Өөрөө хайчилж байгаа кинонуудаа дараа нь. Хамгийн юм өөрөө хийж байгаа. Өөрөө ярьж байна. Тэрийг тийм кино хийдэг одоо Хонконг хоёр хүн байдаг. Нэг нь өөрөө, нэг нь Хонг Жунбо. Хамгийн юм хийж. Тэр хоёр хүн чинь ёстой бүр тэр кинод. Тэгээ тэр хоёулаа чи бас нэг багшийн шив юм гэл. Баясаа том кинонд яваад нэг л том кинонд явж. Манаас тэр үед би тэр нүд нээсэн аймаар гоё санагдсан тэр. Тэгээ чи нэг мөсөн киноны замын алхацсан биш үү? Одоо нэг мөсөн өнөө миний зам алхна гэж юм. Зүгээр одоо ингээд нэг яг хуу завшаан таарсан тэгээ биет нэм дүр олж тоглоод үг олж хэлтэл хол байна тийм. Тэр хүн заримдаа бодно. Хүн нэг буруу ч гэсэн нэг бүтэн юм хийчихвэл хожим түүхэн дээр нэг юм үлдээж шít. Буруу юм уу зөв юм уу нэг чим хийх үедээ хоосхон ба. Буруу хийчихвэл хамаг наад чинь хожим өрхөй дээ. Буруу гэдэг юм ийм нэг бүтэн юм чамд үзүүлэхгүй дээ. Буруу юм юм байдаг ингээд. Бас нэг юм байна уу те. Ай Элийн ингээд олон үнэхээр нуулгүй хэлэхэд манай бас олон сайхан монгол залуучууд аймаар гоё сэтгэж бодож байна. Хэлж байгаа юмуд нь тэр олон гоё юмуд байна. Хийхгүй байна. Самрын сан дээр гарсан санаа сэтгэлийн түүх хожим үнээгөөрөө үлдэх болтугай. За самрын сан дэлгэцэнд улам сайхан. Олон сайхан үзэгчтэй, улам чөлөөтэй сайхан болох болтугай.